За мэдээлэл өгье. За зураг төслийн хувьд анх би ажлын даалгаврыг бол баталсан гэдгээр би хэлсэн. Загвар зургийг бол би зөвшөлд өөрөө батлах ямар ч боломж байхгүй. Тэгэхээр ашиг сонирхлын зөрчилд орох ийм асуудалтай байгаа. Одоо өөрийнхөө юмд би нийцүүлээд тэр зургийн тендерт оролцогч компани мийг батлан гэдэг чинь болохгүй байхгүй юу? Дараа нь тэрийг одоо батлагтын явуулах стандартын шаардлага хангацсан байна гэдээ орж ирээ шалруулалт хийхээр би өөрөө даалгавар гаргасангүй. Тим үүднээс бол татгалцсан анх бол за Ховд аймагчин хөгжлийн ерөнхий төлөвлөгөө гэдэг байгаа 2030 он хүртэл. За сургууль цэцэрлэгийн бүсүүдийг бол тогтоогоод өгсөн байгаа. За эдний юм байршлах газар бол амны орон сууцны бүсээр бол төлөвлөгдсөн газар. За энэ дөр бол нөгөө өмнөх хувийн аж ахуйн нэгжүүд барилга байгууламжуудаа бол бариад ингээд нэг айлын газар худалдаж авч явсаар байгаа прогрессийн ардлын төлөвлөлтгүй энэ орон сууцны асуудал үүссэн байгаа юм. Тухайд бол мэдээж энэ орон нутгаас бол мэдээж тодорхой хэмжээний хэсэгслийн ерөнхий төлөвлөгөө гэдэг юм бол гаргах хэрэгтэй. Гаргаж хийгээд тэрнийхээ хүрээндээ орон сууцаа нэг зөв зохион байгуулалттай, стандарттай, гадны орчны хүртээмжтэй бүх юм одоо шаардлага нийцсэн тийм ажлуудыг явуулах хэрэгтэй. Тэгтэл бол тэр хөрөнгө оруулалтын ажил бид нар 2018 онд бол 50 сая төгрөгөөр худалдаа ажиллагаа зарлаад тэр хөрөнгө оруулалт одоо хүртэл ингээ хүлээлгэж өгөөгүй хууль хяналтын байгууллага шилжүүлсэн явагдаж байгаа. Тэрнээс хойш хөрөнгө оруулалт тавигдлгүй явсаар байгаад өнгөрсөн жил нэг юм орон нутгийн төсөвдөр 1.5 төгрөг батлагдсан. Одоо энэ ашгүй нэг юм цаашаа одоо хаана бүтээн байгуулалтын ажлууд эхэлж байна. Тэр газруудаар бол төлөлтөө бол гаргаад бид ингээ явна. Тэгэхээр үүнээс цааш ямар нэгэн одоо барилга байгууламжийн стандартгүй төлөвлөлтгүй ийш тийш харсан барилга байгууламж баригдахгүй тийм боломж нь бол нээлттэй болох юм. Одоо бол би өөрийн зүгээс харахад бол энэ зураг төслийг бол бас судлаад үзээд мэдээж энэ орчны барилга байгууламжууд бол төлөвлөгөөтэй байгаа. Одоо гадна зогсоолын хүртээмж байгаа. Тоглоомын талбай гэж байгаа. Тэдний уяад одоо байгаа энэ олгогдсон одоо газар одоо ямархуу газар байгаа тэндээ нийцүүлээд барилга хоорондын зай гэж байгаа. За одоо 5 давхар барилга гэх юм бол нэг 12 цонгон талдаа байх юм бол хамгийн багадаа 12 м байдیں۔ Дэргээ барих хэрэгтэй гэсэн үг. Нэгтгэх асуудал нь. Тэгэхээр төлөлтийн зургийг хараад явж ижлийн асуудлын нэг тийш нь болгож хэлэх саналтай байна л да. Миний хувьд бол одоо би шууд хэлэх боломжгүй байна. Зургийн сайн судлаад ямархуу хэмжээд амжаатай байна гэдгийг хараад дахиад нөгөө орон сууцныхаа барилга байгууламжийнхаа хуучин батлагдчихсэн төлөвлөлтүүдийг сүүр мэдээллүүдийг аваад архивээс нь аваад давхар уялдуулна гэсэн үг. Уялдуулж харж ээж хийнэ. Мөн дээрээс нь цэцэрлэгийн барилгын бас ариутс гэж бас байдیں۔ 500-аас нэг 700 м ариутстай. Төлөлтөөр одоо тэгэхээр тэр стандартын юмудаа шаардлага хангаж өгөөгүй гэдэг бүгднийг ингэж иргэн үзэж харж ээж нэг хариу хэлнэ. Яг чи зүгээр нүдэрээ хардаа 2 м байгаа үстэй. Чин цэцэрлэгийн цонх нь хаана гарах яаж энэ нарны гэрэл байгалийн гэрэл авах юм. Тэгээ ийм юм дээр чи өөрөө даалгавар гаргачаад одоо чи зураг гаргаад танилцуулъя. Энд чи сонсгол зүгээр амар яриа суугаадах юм чи зураг гарах тэрэн дээр бай. Тэр баталсан даалгавар гаргаад ир чи тэрэн дээр чи ярилцсан юм. Бүр ийм дураараа одоо энэ төрийн албаагчид чи яв зураг авчир хөөе. Дээр 2 давх дөрөж байгаа үстэй. Бүр арай хитрхи. Гүн зураг гарга гэж хичнээн хүн шаардж байхад чинь би зураг байвал уг нь ингэнгээ яриа суугаадах юм. Яваад аваад ир. Энэ сонсголын үйл дээр даргалагчаа ингэдэж шүү. Шаардлагатай бол энэ сонсголыг хойшлуулж болдсон шүү. Тайлбарыг хүн нь ирээгүй. Тайлбар хангалтгүй гэж үзвэл